Миний сормуусны будагнаас хүсдэг хамгийн чухал зүйл болвол буудаггүй байх. Хэрэглэдэг сормуусны будаг маань буудаггүй шүү гэдгийг ингэж харуулж байна. За, би болохоор Beauty Me-гийн уртасгагчтай, өтөрүүлэгчтэй, дэрвэлэгчтэй сормуусны будгийг ашигладаг. Ойрын үед сормуус хийлгэхээс илүү ингээд натуралаар будаад явах нь надад илүү таалагдаад байгаа. За, одоо болохоор би ингээд сормуусаа огт дэрвийлэхгүйгээр ганцхан дүрэлтээр ингээд сормуусаа будаж байгаа. Будсан будаагүй хоёр талыг харьцуулаад хар даа. Бүр үнэхээр гоё байгаа. Хийлгэсэн сормуусаа тасцааргаад одоо ингээд надаа бүр ингээд сормуус гэдэг юм бараг үлдээгүй. Тэгж байхад ингэж сайн уртасгаж, өтгөрүүлж, дэрвийлгэж чадж байгаа. Мөн энэ сормуусны будгийн хамгийн амар зүйл нь гэвэл арилгатай хүртэл бөмбөрөөд арилчихдаг. Одоо ингээд хажуунаас нь харах юм бол илүү сайн уртасч, дэрвийж, өтгөрсөн харагдаж байгаа. Мөн түүнчлэн усны хамгаалттай буудаггүйгээс гадна нэг дор бөөгнөрөхгүйгээр сормуус маань илүүтэй будагддаг нь хамгийн их таалагддаг. За, ингээд та нартай харьцуулсан зургийг харуул.